өмнө эхлээд өнгөр гэдэг ойлголтыг мэдэх хэрэгтэй. За шүдний өнгөр гэдэг нь шүдний гадаргуудад наалцсан бактери болон хоол хүнсний бөөгнөрлийг хэлдэг. За энэ бөөгнөрл маань тэр бөөгнөрл дотор агуулж байгаа бактериуд маань одоо амны хөндөд орж ирсэн ялангуяа нүүрс туслаг бүтээгдэхүүн буюу сахароз, глюкоз, фруктоз агуулсан бүтээгдэхүүнийг задлаад өөрөөс юм хүчил ялгаруулдаг. За энэ хүчлийн нөлөөгөөр шүдний хатуу эд маань эрсгүүжид шүд цаах хүчээ эхэлдэг байна. Мөн дээрээс нь одоо эдгээрийн нөлөөгөөр шүд маань амны хөндийн орчин маань хүчлэг болж эхэлдэг. Ингээд ирэхээр шүдний хатуу эд маань цаавал одоо тэсвэргүй болж эхэлдэг байна. За яг хэвийн нөхцөлд шүдний амны хөндийн маань бол шүлсний найрлагын тусламжтайгаар амны хөндийн pH нь 6.8-аас 7.4 буюу шүлтлэг орчинд байх хэвээр. Ингэснээр ам өөрөөгөө одоо бактерийн халдварыг эсэргүүцэж ам өөрөөгөө ингэж хамгаалдаг механизм байдаг байна. За ялангуяа одоо нэг зөөлөн хүнсний бүтээгдэхүүн буюу одоо нүүрс туслаг бүтээгдэхүүн хэрэглээд байвал одоо шүд цаах хүчин эрсдэл маш өндөр байдаг. Тийм болохоор ядаж дор хаяж өдөрт 3 удаа шүдээ угаах хэрэгтэй. Тэрөө үнэхээр шүдээ угааж амжихгүй байвал одоо хоол эцнийхаа даруй амны хөндийг шүлтлэг усаар зайлж одоо хэвших нь зүгээр. За нэг зайлахтаа 2-3 удаагийн давтамжтай зайлах хэрэгтэй зүгээр. За зарим газруудад бол өндний усны фосфорын хэмжээ их байдаг. За ингэснээр шүдний хатуу эдийн одоо эмгэг буюу флороз үүсгдэг. Энэ флороз нь болохоор шүдний хатуу эдэд гарч байгаа өнгөний одоо хэсэгчлэн өөрчлөлтийг хэлдэг. Тийм учраас аль болох хүмүүс маань өнднийхөө усаа шүтжүүлж, яанжуулж одоо pH нь 8-ийн хооронд оруулах зүгээр ийм усыг хэрэглэж одоо хэвших нь амаа зайлгадаж одоо өдөр тогтмол одоо 3 удаа угааж одоо амжихгүй байгаа тохиолдолд эцнийхээ дараа бол амаа зайлж одоо хэвших нь маш зүгээр. За Monskos хувьцаат компани гаргаж байгаа энэ Экос ус нь болохоор pH 8.5 буюу шүлтлэг ус байгаа. Ийм шүлтлэг усыг одоо хоол эцсийн дараа амаа зайлах нь амны одоо нэг хүчлэг орчинг одоо тэнцвэржүүлж цаарлаас урьдчилан сэргийлэх бас нэг том арга болж чадна.